Яг одоо Улаанбаатар хотод 17 цаг 12 минут болсон. Өнөөдөр 2025 оны 5 дугаар сарын 6-ны мегмар гарагийн яана нэвтрүүлэг ийхүү эхэлж байна. За студид хөтлөгч Анжгаа, Чимба, Мига, Гэрлээ, за найруулагчаар Гамболдын ангарганаар ажиллаж байна. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар бүтээлч оюуныг нийгмийн дэвшил гэсэн уриатаагаар хүмүүнлэгийн ухааны их сургууль, за мөн сэтгэл хүртэл сэрүүцүүлнэ гэсэн уриатаагаар GPR Condition хамтран ажиллаж байгаа. Баярлалаа. За өнөөдөр бид бүхний хамтдаа ярилцах сэдв хүний газар хөлөө олно штэ хүссэн. Тийм зүйл ярилцсан заяа. За би энэ сэдвийн санал асуулган дээр бол Чамбаг олон жил гадаадад амьдарсан учраас төрүүлнэ гэж бол бодож байна. Би бас тэгж бодож байна. За гэтээ одоо нөхцөл байдлаа сайн анхааралтай сонсоорой. За өнөөдөр бүгдээрээ 18 настай. За би их баяртай. За 18 нас хөрөнгүүтээ гадагшаагаа явах боломж олцсон байхгүй юу бид ямар гоё юм. За ингээд гол нь нилээд тулгуур шахуу явсан болохоор хувийн бэлтгэл муутай. За ядж хахад хэл усгүй шүү. Ерөөсө гадаад хэл мэддэг гэдгээ зүгээр бүр мартчих солонгос хэлгүй шүү. Солонгос хэлгүй. За чи басан болоогүй та хоёр англи хэлгүй шүү. За би бол угаасаа хэлгүй. Басан болоо. I'm sorry, I love you, goodbye. За ер нь бол бүгдээрэнд нь гадаад хэлний гээ өсөж байхгүй шүү. За юу. За ингээд 18-дууд маань хэлийн дээс алхаад хүний газар хөлөө тавилаа. Иви хөөрхий. Ингээд 18-таа болохоор мэдээж эзэмсэн мэрэгжилч байхгүй заа юу. Ингээ хүний газар гүний өшөөнд олцсон ажилтаа игээд амьдралаа босгоцгоох нэ бүгдээрээ. За шууд ажлууд нь бол тодорхой. Анжгаа галтууганы туслах. Окей. Аяг таваг угаан. За хов тавилантай хөвлөлтөс сууч. Мига нохоос эхлүүлэгч. За би хүүхэд тасрагч. За Чимба үйлчлэгч ажил, цэвэрлэгч, хоккейч юм. Хоёулаа солих уу? За хоккейч юм заа. За ингээ бүгдээрийнх нь ажил тодорхой болсон. За манайхаа ажил хүний голохоос хүн ажлыг бол голох. Тэр үнэ. Айгу зоригтой болсон. Ер нь бол явандаа аюу гой сайжрна шүү дээ, тийм ээ. За ингээд ихний асуулт. За нөхцөл байдлаа ойлгоцгоосон, тийм ээ. Нохоос хэлүүлэгч мегмар цэцэг. Гоё наа, гоё. За нэвтрүүлгийг бодит амьдралаас сэтгүүлэн бүтэв. За ингээд айгүй хөөрхөн ажиллаа хийжсэн чинь гинт захиралчаа халлаа гинэ. Энэ ажилд үлдэх ёстой гэдгээ яаж нотлох вэ? Хэл усгүй та ямар ур чадвараа үзүүлэх вэ? Бүжиглэх гэдэг. Би халлаа гэдгийг ойлгоогүй царайлаа зогсоод байна. Тэгээ одоо яв өнгөт. Аяга угаагаад ногоо могоогоо өстө. Учир зөкгүй арилгаал тэгэл зогсоод байна. Йоо. Би чи хэл усгүй амт чи дэрийг халж байгаа алахгүй байгааг яаж мэдвэ энэ чинь. Тийм тэгээд за ямар ч байсан ингэн зүгээр ажилтайгаа үлдэхийн тулд бол би өстө нэрэ машин өдөр шөнөгүүл хусна. Болдог бол шүн гэл ажлын байран дээр хоноод юу гус гадаа? Ажиллаад хусна шүү. Ажлыг Хос юу вэ? Галтгоон ажил юм дээ. Хамаа түүс босох гэдэг нь. Харгалах гэдэг нь. Би ч зүгээр нэг өсөж зовхгүй байгаа шүү. Нохоос эхлүүлэгч эдгээр ээжүүд бол би ч оон түүхийгээр нэтчээ сууж байгаа юм шүү. Хүүхдээ дээр гардаг шиг нөгөө загас багсаа ингээ шууд ингээ хуцсан дотор хийдэг шиг. Оон түүхийгээр гусчгаа сууж байгаа юм шүү. Бас 18-нд ирсэн чи бүр таргалаа. Би ч бас галтгоонд байгаа хүн та нарыг бодвол бас хоолндоо ойрхон байгаа. Ингээд нэг угаалтан дээр чи ингээд нэг идээгүү хоол өрөөд ирдэг шүү. Зүгээр өөрөө долоо цэвэрлээл тэгээд угаачих нь үлдэгдлийг. Яа. Идчихэл нэг сайхан долоо цэвэрлээ. Тэгээд угаачих. Би амьд явмаар байна хамгийн гол нь. За би ч одоо хоккейч болсон шүү дээ. Тэгээ одоо яг юу яа нда энэ тактиктэй үзэндээ одоо халах гэдэг бол бүгдийг сайн цэвэрлчихэд тэгээд амардаг цаг маяг шүү дээ. Тэгж яхад амархгүй. Нөгөөтгөө ингээл амар сайн цэвэрлжүүлээ хүн амьтаа хүрээгүй газрууд ингээд илүү цаг магаар хийгээд хөөштэй хаа та амардаг цагаараа арх хөөштэй юу яриад байгаа юу арх ух тийм юм чи 18 настай тэр цэцэг цэврүүш тийштэй чи л 18 настай болдог байсан амц үзээгүй чи амцсан тийштэй Үу яана би 18 настай уудаггүй байсан хөө үгүй яг дээ бас дээ үнэн хэлсэн үгүй хүнд үхэр өшөөтэй гэдэг би гадаад очиод засарсан байгаа шүү тийм ийм дуу идэг штэ ягаад дээ
Игчигэнд хийдэг ажил арай их чин уухгүй бол тэрнээс биш хоккей чин гэдэг байхгүй да. Би юу тэр чи амьдралаад яах гээд энд очицсан явж штэ ойлгож байна уу те? Ер нь бол гадаадд очиж засарсан байгаа шүү. Ууха болсон байгаа гэж. Чи хамгийн хэцүү нэр штэ те. Олон айлын нохоос чи ганц айлын ганц Би бол уугаа салхилуулсан. чи олон айлын олноос салхилууч чи олон эзэнтэй байхгүй чи. Чамаг бүгдээрээ халах гээд байгаа байхгүй. Чи хамгийн хэцүү нь тэр байхгүй юу? Тэгээ хэл усахгүй те одоо энэ яах гадаад вэ? уусаар байгаа Би яг нөгөө нэг Чи ганц гөлөгчгүй үлдэнэ. Гэхдээ би яг нөгөө нэг уучгаараа хэл ордог хүүхдүүд байдаг штэ тий. Нэг англи хэлтэй болчдаг хүүхдүүд Чи байдаг уусаа штэ. гээч байхгүй. Байхгүй юу, гээч байхгүй. Уугаад болохоо засаад ч байхгүй. Чагвар хэлгүүр. Асахгүй нохотойгоо л ойлголцоод байгаа. Гү. Би Хоногтаа монголоор заагаад өгсөн. Суу боосоо. нэг тийм гоё алкогол хямдхан газар байгаа байх гэж би өөрийгөө бодож байгаа байхгүй юу. Тэгээ би бол нэг сайхан өдөртөө сайхан пи ууж муугаад гоё салхилуулна гэж бодож байна. А тэгээд яг нөгөө нэг арх уудгаас минь шалтгаалаад ажлаас нь алдсан байж болох юм л та. Энэ нэг Монгол ястай. Тэгээд халагдсан төлөө юу хийх юм бэ? Яг байгаа ш. одоо анжаах шиг яг нэг тийм согтуу байгаа юм чинь намайг тэг ойлгохгүй гэж бодож байгаа байлгүй гэж л бодоод байна л та. Тийм. Би бол штэ те анханасаа санаатай үзэн заяа. Чи юу хийж байгаа лээ? Би чи хүүхд тасрагч штэ. Оо тийш дээ. Тэр айлын хамгийн бага хүүхдийн өөртөө бүр ингээд тасгachна. Бүр ингээ хамгийн айгуусан анхаарал халамж ээжээс нь илүү анхаарал халамж тавиад тэгээд дасгачин нөгөө муу нялх юм чинь тэгээд нөгөө яг ингээд халлаа гээл тэнгууд нөгөөд нь тас тврээл ингээл зогсон нөгөө муу ч уйлаад намайг явуулахгүй гээ тэ Ой чамд Тэр юу гэж байгаа? мэдгүй сайн юу гэсэн. sister гэдгийн товчлол яа сис гэдэг байгаа. Сис гэдэг байгаа л айго тэгээд би чи өөрөө тэнгүүтээ нөгөөдгөө уйлаад тврээл тест нөгөө ээж нь ингээд те яана өстой энэ хүнийг одоо ингээд явуулчих юм бол миний хүүхэд хэцүүдх юм байна гэж бод их хүр хоёр салж байгаа юм хоёр татаас ингээд уйлаад тэгээд би ч өстой уйлаад my baby my honey. би чамд нэг шинэ үг зааж өгье. за Наани гэдгийг шүү. Хүүхд тасагчиг наани гэдэг. Мами наани. хөөе наanya гэдэг шүү бүр Тийм наanya гэдэг үг наани. Тэгэд чи зүгээр л хэлчихэж та. Би хэлгүй байгаа шүү та нар. би гэрлийн оронд байсан бол те зүгээр л яг ингээд хүүхдэд нь мөмө бариулаад унтуулаад сургачих. Мөм барихгүй гэрлийн мөмийг барихгүй унтдаггүй. харин тэгэл Тэгээд дуусах юм байдлаар л өөртөө ямар ч яагаад гэр эзэн мэдээ харж би байгаа яагаад мөмө гэрээ гараад яваад. эзнийх нь хүүхд байгаагүй нохоо салхилуулж шалтсан байна. Би одоо мөн бариад байж юм байгаа байхгүй тий. Тэр хүү халагдах бай ямар ч хамаахгүй. ёо Үгүй нохоо хүүхдэн сүнстэй баг Хүүхд л өөхгүй байвал тэр мөмө бариулна уу яа Би юу яач ил та. тэр нохоо штэ. нохоо чин тэр айлын нэг гişүүн шүү Би юу яач. чи юу н айгу тийм ажилдаа амар хаан хандж байгаа хгүй ари согтуулж Би ингээд бодсон. Би тэгээд арх Би ухаа болий гэж бод. Би засарсан. Тийм би засарсан гэж бодож байгаа байхгүй өөрийгөө. Би зөв нохонд мөмө бариулаад сургач. тэгвэл бүр хурдан халагдж байгаа. Тэгээд чамаа бүр гаж донтоо гэж байгаа юм байна шүү. Нэми мига гэдэг. Нэг согтуу гаж донтой. Энэ өстой өвчтэй штэ. Чи зүгээр байна штэ. Чамайг ёо чамтай л цугтай зөвхөн гэрээсээ гардаг л болох Гүг хэвээр. юу тэр би нохоонуудын хэлийг мэддэг байхгүй да. Хов гэлээ даваад хов гэл надлаа тэгэн штэ. Гэхдээ одоо жишээ солонгос ч момон хоо гэдэг шүү дээ. Юу гэдэг юм бэ? Хов тэгэн штэ. Бүгдээс хов. анжгаа заяа Солонгосын нохоо момон бүх орны амьтны дууралтыг мэдэн заяа энэ анжгаа аригун хоёр гайхмаар уу явуулдаг байх заяа аригун мангас та нар 18 анжгаар настай бүх амьтан шиг дууруулсан штэ 18 настай боловсралгүй жижигүүн том мэддэг. 18 настай бай. За ихч. за Тууйдгүй. Улаанбаатар хотод 17 цаг 21 минут болсон. За манай найруулагч санал асуулга оруулсан байна. Манай 18-дуудаас хин нь хүний газар хамгийн хурдан хөлөө олох вэ? Нийт нь анжгаа 2-т нь гэрлээ, 3-т нь мега, 4-т нь чимба. За манайхан санал асуулганда идэвхтэй оролцоорой. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар бүтээлч оюуныг нийгмийн дэвшилт суурайтгаар хүмүүнлэгийн ухааны их сургууль хамтран ажиллаж байна. Яа. Ямар 18-д хаана хүмүүлэгт орох гэж байна. За хүмүүнлэгийн ухааны сургууль нийгмийн хариуцлагын хүрээнд одоо энэ 3 дахь жилдээ үн төлбөргүйгээр 9-өөс 12 дугаар ангийнхны зан төлөө ур чадвар тохирох мэрэгжлийн чиг баримжаагаа одоо үн төлбөргүй тодорхойлуулаад тэгээ дээрэс нь мэрэгжлийн сэтгэл зүйчдээс зөвлөгөө авах юм боломжийг олгож байгаа. За нэг ингэдэг штэ. Эцэг эхийгээ
мэрэгжлийг нь өвлөөд ч гэдэг юм уу. Нэг болвол те ингээд тухайн үед нь ингээд нэг эдийн засгч байвал баян болох юм байна гэдэргээд хүн чинь ингээд нэг юм нэг чиг баримжаагүйгээр сургуульд ороод тэгээд нөгөөтгөндөө ингээд сураад тэргүү тэр сонирхолгүй учраас тэгээд нэг юм нэг дээд боловсролтой хөдөлтөгч болчдөг штэ. Тийм штэ. Тийм. Тэгэхгүй тулд хүүхдээ яг одооноос 9-өөс 12 дугаар ангид байгаа хүүхдээ энэ хүмүүнлэгийн их сургууль дээр болох 5 сарын 10, 17, 24, 31 ингээд энэ бямб гаригуудад 10 цагаас 16 цагийн хооронд болох энэ үйл ажиллагаанд аваад очоорой. Болохгүй бол одоо 9-өөс 12 дугаар ангийн хүүхд юм чинь өөрийг нь явуулчихгүй юу те? Очоод энд оролцоод иргээд явуулаарай. Тийм. Тэгэх юм бол хүүхд чинь за би нээрэнгээс нэг надад нэг ийм авьяас байгаад байгаа. Тэрэнгээрээ бол хоолоо төвгүй тэгээ өөрийнхөө сонирхлын дагуу олоод идчих юм байна гэдгээ мэдэх болцоо үсэж шүү. Үгүй юу шүү. Аав ээж нь хамт байвал бүр сайн шүү. Яг тэгэхээр зэрэг заяа аав ээж нь өөрөө хүүхдээ мэддэг гэж бодоод байдаг. Гэтэл үгүй. Ерөөсөө огт мэддэггүй юм байлээ. Гэтэл таны хүүхэд юу өсөж сонирхож яваад ямар хүн болох гээд байгаа вэ гэдгийг аав ээж нар би хүүхдээ мэддэггүй бол өөр хин мэдин гэдэг. Гэтэл мэддэггүй. Тэгэхээр энийг тэр тестээ бөглөөд хүүхэд чинь нэг ингээд нөгөө нэг чиг нь гараад ирнэ штэ. Тэнгүүд сэтгэл зүйчтэйгээ гуруула хамт ярилцсан нь дээр шүү. Тэр нь гэхдээ ээж аав намжихгүй бол бас одоо ангийн дарга нар тий ангийн багш нар байдаг штэ. Хүүхдүүдэд дагуулад нэг өдөр очих юм бол ялангуяа одоо хүүхдүүд чинь 12 дугаар анги гэхээр бас оройтчод байгаа байхгүй. Аль хэдийн 9 дугаар ангиас эхлэн зөвлөгөө авч болно гэж байгаа учраас бүр эрт эхлээд хаана орох вэ? Би ямар чиглэлд таарах вэ гэдэг зам төлөв бодлохоо тий. Тэгээ хүүхдийн бас хүсэл сонирхлыг бас сонсоорой. Хүндлэх хэрэгтэй энэ чинь ямар та амьдралын заагаад ингээд явуулах гэж байгаа ш. Тэр хүн чинь өөрийнхөө чиг баримжааг өөрөө олж өөрөө энэ чинь хоолоо олж идэх хүн шүү дээ. Энэ угнаас байна. Анги хамт олноороо хамрагдахыг хүсэж байгаа бол 77 11 15 тэг гэсэн утас руу залгаад нэг гэсэн товчийг товчлоод бид нар оролцъё гэж хэлэх хэрэгтэй байна. Яг зөв. За 77.11 1500 дугаар руу залгаад нэг дугаар толбогдоод цаг авах нь штэ тийм ээ. За ингээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар бүтээлч оюуныг нийгмийн дэвшилдэг сураатагаар Хүмүүнлэгийн ухааны их сургууль хамтран ажиллаж байна. Баярлалаа. За яна нэвтрүүлэг радиогийн 1-р студиэс үргэлжлэн хурж байна. 2 дахь асуулт Жамбатар очлоо. Ажил олгогч чинь ажилдаа үлдэх юм уу? Яах юм бэ гэд бэлгийн дарамт үзүүлээд байвал яах вэ? Алиасаа гарвал ажил олдохгүй штэ минийхөө. Ажил олохгүй. Олдохгүй. Хэцүү дээ. Одоо цэцэг цэврүү шиг 18 настай өвгтэй гэдэг яах нэ тэр. Балаа хараа авгаа байж. Цэцэг цэврүү чи 18 настай чимбаг чимбаг. Тэгээ одоо гарчвал ажил олдохгүй. Тэгээ ойлал ажиллаа хийхэндээ одоо. Та 18 настай бор байсан уу? Хар болохоос юм. Тана босс чинь балаа авгаа биш шүү. Балаа өвгөн шүү. Оо яана ёо амар хэрэг вэ ёо. Таалагдчих. Наа чи гэхдээ айгу яг гэгийнхнэр бодож байсан юм айгу хүндрүүлээ ажиллаад. Надад хаяа хэцүү юм аа ээж хийсэн авъя. Өдөр одоо юу яана Чи одоо. азны коллег гэж бодож ирсэн үү? Гүнээр болж игэл юу яана яг үлдэн штэ. Үлдэхийн тулд одоо тэгээ уйлал юм аа хийх. Гэхдээ болж игэл баримтаа одоо ингэ зураг мураг авдаг ч юм уу нотлохойтой болно. Тэгээ дараа нь болохгүй бол тэрнгүүрээ дамжуулаад ажиллах юм уу? Тий. Хариугаа авна штэ тэр чам. 18 настай хүүхдүүд үнэн муухай санаатай болсон байгаа шүү. Нэр одооний энэ хүүхдүүд үнэхээр санаатай болчихсон. Балаа авгаа гэж бас арай өөр юм боддоо шиг. Балаа авгаад байсан болов уу? Балаа авгаа гоё. Одоо яах вэ амьдрал хатуугүй л гэж ажиллая гэж бодсон чи. За надад ямар нэгэн балаа хар өвгөн байгаа бо. уусаа эсрэг үүсэж дээ штэ угаасаа. Тэгээ штэ би бол баяртай байна. Бэлгийн дарамт гэдэг чинь надад бэлэг өгнө гэсэн үг үстэй тий. Би ч 18 настай настай. Би ч 18 настай үстэй. Тархин хаг зогоод хөөгөө гаргаач идэв. Студиэс. Гэ яг юу яаж байгаа юм л та. Би ч нөгөө нэг юу яаж уусаараа төгөж ирсэн шүү дээ. Чи угаасаа маш амгаа олцсон те бүр угаасаа аригч ирж. Чамайг хамгийн гол нь ингээд чи 10 айлын нохоос салхилуулдаг. 10 айлын өвөө чамайг дарамтлаж байгаа шүү. Таалагдчихээн. Ёо. Таалагдчихээн. Ээж аваасаа мөнгө авахгүй амар л үсттэй. Тэгэл өвөнөр дарамтлуулаад. Чи тэгвэл шүүгэр дайцтай болох юм байна те. Үгүй бүр шүүгэр өвөө штэ. Гранд фадер штэ. Шүүгэр чамаа айгуул. Шүүгэр гранд фадер штэ. Шүүгэр дэд мороод штэ. Боо дэд мо. Боо анж. Шүүгэр Санта Клаус. Би бол анжихаг шиг 10 хүн байлаа гэхэд боломжтой юм байна. Дарамт үзүүлэхгүй зүгээр архиар дайлал явчихвал болох юм. Дэд мороодсон та үстэй. Миний насны хүн юу гэж чамайг сонирхох вэ ч. Би штэ те одоо нөгөө нэг хүүхдийн сайхан мөөмөндөө дасгаа тэгээд нөгөө ээжийг бол
одоо ингээд өөртөө бүр ингээд гоё итгүүлсэн ээж итгэлийг бол олцсон байгаа штэ тий. Тэнгүүд заяа угаасаа л ингээд бүх шийдвэрийн арталт хэдий гэрээ эзэн мөнгө олдог ч гэсэн артал нь ихнэр нь байж байгаа учраас би одоо тэр нөхрийнх нь одоо тий нөхөр миний гарт хүрэх ч юм уу намайг одоо ингээд ардаас гинт тэрээд авах ч юм уу тий яаж ч магадгүй штэ энэ чинь. Яг чи бэлээ. Гинт тэрээд авна. Нөхөр биш ээ нөхрийнхээ аав. Энэ босын явдал байгаа байхгүй юу? Тийм. Бүгд би ярьдээ тий ерөөсөө ихнэртэй л тулж харцсан. За би танад ажилд үлдэх сонирхолтой байна. Ярьж чадахгүй шүү дээ. Оо нэрээ тий. Инкээс одоо тэгвэл одоо юу яагаад Дади. Хипот бүр буруу ойлголт өгчтэй баастай балаа мааш. Чичээ одоо 18 настай энэс өөр дохоо бидгээр гүрдээ. байдлаар юу Яагаад яах вэ? мэдэхгүй шүү. Ямар нэгэн байдлаар ингээд тэгвэл ингээд бичлэг хийх хэрэгтэй мэн. Тэгээд ингээд ихнэрт нь үзүүлээд тэгэнгүүтээ ингээд одоо би бол ингээд танаа энэ хүүхдэд чинь амар хайртай. Би энд ингээд үлдмээр байна. Гисэн ч зайл гэдэг яг гоо. Үгүй. Тэгээд одоо энэ нөхрийнхөө учрыг олгоо Нөхөр биш ээ нөхрийнхээ аав штэ. Ямар Хэрв ийм явдал болоод Яг нөхөр биш үү? хэрв ийм явдал болоод те нөхөр нь байгаад эхнэрт нь чи бичлэг үзүүлвэл чамайг хөөн штэ. Юу гэж нөхөрөө хөөх юм бэ? Тийш дээ. Нөхрөө бүр хөөх бүр. Тийм штэ. Бүр чамайг л хөөн штэ. таныг зайлуулчаад нөхрөө алдсан байгаа Хүй их хүн заяо. Нөхөр хүүхд хоёрынхоо хүүхд дээр илүү point өгнө. Хүүхд нь надаас салахгүй байхад намайг явуулах. Тэгээ чи нөхрөө хөөж явуулчаа чиний цалин юугаар өгөх юм? Нөхрөө хөөж явуулахгүй штэ нөхөртөөгөө уучраа ол гэж хэлсэн ш. Нөхөртөө хэл гэж хэлсэн штэ. Үгүй тэгээд харин таныг хөөж явуулчаад нөхөртэй ингээд уучраа олсон юм шиг царайлаа. Тэврээд авна. Араас чи тэврээд авна. Бүр барьж ингээд лавшруулаа Тэгвэл бариад. би ингээ энийг аав гэж ядгуул энийг аав. Ядгатай юм бэ аа. Нэг мэт чи хүүхдийн нөхрийн дасгацсан. Аль нь явуулахгүй. за Аль мөнгөөр удаж чадгаа байлцаа. Ирдгийн мөнгөөр удаж чадгаа байлцаа. ерөөсөө тэгвэл тийм вариант руу ороо. Гэхдээ нөхрөөс нь би нэмэлтээр мөнгө аавна. Цасаа аавна. Яаж хэлэх вүлээ? Гэхдээ тэрийгээ тэгэл хэлж Тэврээд аваад мөнгө. Ингэж ядаж Мани. очоод эн чинь бас хил устгаа залгацсан ядаж монитагаа болцсон байгаа штэ. Мани. Мани. За тгий баг хүүхдийн ч тасахын аавын ч тасах. Ерөөсөө тгий. Шүн зүудэндээ гэрлээ гэж хэлээд баригдана тэр. Хүүр юм аа. гэрзээ. Чи андуураад аанчи. За танаа эзэн бол яг хаа газрын ахлах доогоош нар эрэхтэн юм бэ дээ. За. Манай эзэн эвгүй хараавгаа байт юм аа. Бүдүүн хараавгаа. Харж байгаа юу эрэхтэйж байгаа заяа тэгээ хоёулаа. Тэгээд би юу яаж байгаа? Би бол тэгэл одоо нөгөө нэг тэгээд одоо би зөвшөөрж байна. Тэгтээ би бас арай жоохон өндөр албан тушаал тучмаар байна. Хэлгүй штэ. Заалны зэбэ болвол ямар уу гэд ингээд бас нэг ингээд Хэлгүй штэ. За тэрийг хэлээч. За тэрийг за зэбэ болно гэж. Чамаа юу явал зэбэ болно. Энд юу хайртай юу? Зүрх гаргаад байна. Надад хайртай юм уу? иш Манай ахын голын чулуу гаргачлаа. Өгцөг шиг юм аа. Иш. юу би гайрлаж энэ юу юм. Ургаар харах гэдэг юм аа. За тэр нь орог арай дээр. За, тийм. Тэгээд зэбэ болно гэдгийг яаж хэлэх юм? Заал руу заалаа. Аха. Би явлаа гэсэн үг. Нэг заа баяртай гэж. За тэгээд болоо штэ. Ойлгосон уу? Тэгээ радио сонсож байгаа хүмүүс сая хөдөлгөөний ч ойлгосонгүй та дуу оруулаач гэдэг. Заал руу заалаа. Гэж өөрлөгөө заалаа. Заалны гол зогслоо. За ингээл одоо хөлбөмбөд орхон сороо. Тагууд эндээс хөдлөхгүй дээ яаж аа гэсэн. Тийм болол би ч нэг Ямар балиар садар ношноо те. хүмүүсийн Юу идчихсэн болоо та нар минь. хүмүүсийн идчихсэн нэг идэд өргсөн стейкийг биш би хаяа шинэ стейк идэх болоо шүү. Сонсогч нараа хайртай шүү. Ингээд байгаа биш үү? Сонсогч шүү. Бодгоны чулуу. За
Дэмжээ арилгач эрсдээ дараа өргөжлүүлээ. Улаанбаатар хотод 17 цаг 31 минут болсон. За нэвтрүүлгийн дэмжээ арилгачаар E-Mart илүү чанарыг илүү хямдар гэсэн уриатгаар дэмжээ ажиллаж байна. За E-Mart-ийн хороолол салбар илүү чанарыг илүү хямдар 5 дугаар сарын 1-ээс 7-ны хооронд маргааш дуусах гэж штэ 7 ч. Зөвхөн E-Mart хороолол салбарт онцгой хямдрал урамшуулал зарлаад дээр нь 50,000 төгрөгөөс дээш худалдаа авалтанд экотор бэлгэлж байгаа. За дэлгэрэнгүй мэдээллийг E-Mart-ийн Facebook хуудас болон 7611 Техник утаснаас лавлаарай. 7611 Техник. За ингээд нэвтрүүлгийн дэмжээ арилгач E-Mart баярлаа. За баярлалаа. За яна нэвтрүүлэг хүний газар хөлөө олно штэ гэдэг сэдвээр өргөлжилж байна. Баггүй буруу замаар орсон. Хөлөө олно. Буруудах асуулт мега дээр очсон. За. Ажил олгогчтойгоо арай гэж учраа ололцсон чинь хамтран ажиллагч чинь одоо чамтай хамтныг ингээд нэг бас адилхан нэг нохоос хэлэлцүүлж байгаа штэ энэ ч одоо нэмээ юу 10 айлын 5-5-аар нь хувааж авдагсан ч юу те хамтран ажиллагч чинь хор найруулад бүксээ чинь ухаад байвал тэр нөхрийг яг яаж зайлуулах вэ? Бүксийг гаргаж ирж байгаа л. Очирсог угаал. Йоо бүксийг ухаадахтай яах вэ? Юу яаштэй? Өстө нэрээ яамаар чимтэй тэрнийг юм чи одоо тэгээд би бол ажлын байрнаасаа бол зайлахгүй. Тэгээ одоо ухуулаад ч байхгүй. Тийм болохоор одоо юу андаа? Ууж байгаад уучраалах юм. Юу яагүй. Юу ан одоо тэр эзэдтэйгэл нэг бас яранда яриа хөөрөө ингээд яаж ярих яа хэл усаа. Юу яаштэй? Хүй би хэл усгүй гэсэн болохоос би бичгийн ур чадваргүй гээгүй байгаа шүү. Ой. Англиар бичт юм уу? Тийм штэ, англиар бичиж штэ. Google Translate ашиглах юм байна. Бичиж байж болно тий. Google Translate ашиглаа шууд эсвэл ингээ аппликейшн ашиглана штэ. Ингээ шууд монголоор ингээ ярингууд шууд англиар ч юм уу эсвэл ингээл тий янз бүрийн хэлээр ингээ шууд ингээ нэвтрэлцэн. Би бол тийш нэвтрэлцэн. Зохиол төр ийм байхгүй байсан биз дээ. Тэгээд нэвтрэлцэж болно. Бэлтгэл муутай юу ч тийм үү? Яг юу гэж хэлж зайлуулах харин яах юм? Миний бүксийг ухаад байна. Би бүксээ угуулмааргүй. Таны хайрладаг бүксийг чинь тэр ухаатай шүү. Нөгөө тэр Google Translate орчуулахдаа юу гэж ойлгох юм бүгд та тэр ухаж чагаар та ухчихсан тийм. Амар хөгжөлтэй бөгөөд ингээ аргаар зайлуулах. Таны хайрладаг бүксийг тэр ухаатай байдаг шүү. Харж явах наа. Тэгэхээр та ухнууд ээ. За би болохоор зэрэг манай анжгай төр 400 шиг банарстай амар их тэр ажлын байрныхаа хүнийг зайлуулахын тулд шар цав хүртэл идүүлж исэн хүнийг мэдх юм байна. Тий ууж байгаа кофе мофентэн тий ингээд янз бүрийн бүр тэр байгуулгын бүхэл бүтэн ус цэвэршүүлэгч рүү шээдэг хүн мөртл байдаг заяо. Мэдэрчээс 400 шиг банарстай амар хоо баддаг ш. Тэгэхээр юу эсийг хийж болох вэ тийм үү? Юу хиймээргүй санагдчихсан бүр юу? Гидс гүйлэгдэг одоо тэр чинь юу байхгүй би хүүхэд асрагч тэр гэрийн өршлөгч байхгүй жишээлбэл тийм үү тэрний зүгээр ууж байгаа юмд нь гүйлэгдэг янз бүрийн юм хийгээ тэгээ байн гүйлгээд амар зү тэгмүүд нь би хэлээ шүү дээ энэ одоо ингээд юусэн ажлын хийхгүй мангал 0-д ингээд байгаад энэ туалет every time every day every time every moment every second чи тэр гүйлэгдэг юм аптекаас очиж авахтаа юу гэж ярих вэ? Юу одоо нэр тэр чинь аюу амархан заяа. Төлгөө нурсаа. Угуурстай манай үдийн ачаар дээр орж ирсэн бас туршлага байна заяа. Шамбармын имийг хүртэл авчдээ шүү дээ хүмүүс. Ингээд бүгс рүүгээ заагаад ангингууд ойлгочихж байгаа юм чи имийн санч хийлээ гаргаал. Нэрээ монголчууд нэрээ өөр гадаг тэгвэ. Тэгсэн чинь нөгөө нэг бас хатаадаг юм өгсөн байх үү? Хамаагүй шүү дээ. Ямар ч лээс юуны ч хамаагүй юм аваад ууж байгаа юм дотор нь холиод өгөн тэр хүн ямар нэгэн байдлаар тэр хүний бие организмд өөрчлөлт орно. Одоо хүний газар тийм үү би өөрөө ажлынхаа мессийг авч үлдэхийн тулд өөр одоо арга байхгүй одоо яах вэ? 18-д гэрлээ ямар хурдан буруу замаар очиж түрүү юу хийж одоо санаатай юм бэ? За би ч нэг юм уу би ч одоо ЗБ гэрийн ажлын байран дээр очсон байгаа үү? Нөгөө угаагчаал хийж байгаа. Та одоо юу штэ те танд нэг ийм өрсөлдөгч менежер залуу байгаад байгаа хөөхгүй. Одоо мөөг яах ч юм уу те. Тэнгүүд тэр одоо ингээ те бас те таныг ингээл байн гүсэж ухаал бүр тэр менежерийн ээлжин дээр л хүмүүсийн хоолноос жоом гарна штэ. Тэр Том тодорхой наад чинь бол асар тодорхой шүү. Ерөөсө хоёр дараалал тэдний ээлжин дээр л хүмүүсийн хоолноос жоом гардаг байгаа.
Яг 3 дахь дээр нь ингээд жом гараагүй боловч гүйлгдэг байгаа. Гүү. Манай заалан дотор харахгүй ч явсан шүү. Яа. Аюултай шүү. Хүй тэгээд ресторан хаалгачвал яана. Бүр ажилчгүй юучгүй болох нь шүү дээ. Миний ээлжин дээр зүгээр. Харах чинь арай зүгээр арай хитэрж байна. Жон бол таны ээлжин дээр рэндом болгоно гараад ирлээ. Сүрсэн бацаа. Миний ээлжин дээр зүгээр байгаа дээ. Амар айцсан те яна зүг үедээ гараад ирүү буруу те. Тэш. Ажаа орооч. Өнөөдөр биш. Цааш. За, чимба яах вэ? За би юун төлөө их олон солонгос өшөө авалтай драма кино. Тэр юу төлөө өдөр. Парасит байж тээ. Тэн дээр ингээд зүүн халуулдаг штэ. Одоо жишээ нь анжиг миний өрсөлдөгч байлаа гэж бодъё л та. Тэгэх юм бол хоолтой холбоотой асуудлын тий. Яг гаргаад одоо би үйлчлэгчтэй. Ингээд явж байгаад энэ хоолноос ийм гараад ирлээ гэдэг нь тэгтээ өөрөө тавихгүйгээр нөгөө нэг хүн гэрээ эзэн харахад яг хоолн дээр нь асуудалтай байна. Эсвэл нохоонтэй гэх юм бол нохоон дээр нь жишээ нь яг асуудал үүсгэхээр тиймэрхүү юмнууд бэлдээд тэгээ нохооны хүн маань чадахгүй байна гэж зайлуулахаар тиймэрхүү байдлаар явна гэсэн үг. Чи нөгөө памперс нөгөө үйлчлэгчтэй. Үйлчлэгч нөгөө чамтай адилхан үйлчлэгчээ яаж халуулах юм? Ялгаагүй одоо энэ ингэсэн л үг чимээ айгу зүү яриад байгаа байхгүй. Бид дөрөв нэг айлын та одоо жишээлбэл те галтгоо хариуцдаг юм уу? Би тэнд хүүхдийг базж гин. Тэр хүн гэрийн үйлчлэгч хийж гин. Энэ хүн нохоог салхилуулж байгаа байхгүй. Тэнгүүд наадах яг паразит дээр гардаг шиг нэг нэгээр нь хорлоод явчих юм байна. Гэтэ яг нэг нь хорлоход болно доо. Бүгдээрээ тэхгүй л үү. Хинээ нь хорломоор байна. Ядаргаатай. Анжиг мараад байгаа нэг. Ийш тэ зүгээр харсан шүү. Би төрүүлэл ялцуулнаа. Би бол өрсөн. Зайлшгүй л өрсөн. Би бол баримтжуулна. Би компьютерийн процесс дотор нь тоос ир. Би бол хоолн дээр ингээд хоол очихт нь хоолн дээр нь юмтай. Энэ юу вэ гэдэг юм биш. Би чинь цаана зүгээр бэлтгэдэг амтан. Үгүй ээ гай галтгооныхаа бэлтгэдэг л амтан шүү. За миний 18 настай анд нар бол үнэхээр хогийн бүр ингээд одоо 40 гарахаар өстө нэрэ санааны туйл болсон байх юм байна. Хүний нутагт амьдрах гал үзэж байна. Ерөөсөө хөлөө олох гол үзэж байгаа. Яг яс юм дээр амьдрал дээр те ирвэ ингээд өөрөө амиа авч гарахаа үлдэхийн хүрх юм бол хүн юу ч хийн штэ ер нь бол хөлөө олох гол үзэж байгаа шүү. Тийм штэ. Хөлөө олох гол үзэж байгаа. Нэрээс нэр хүний нутагт гүний уршуун дээр аав ээж маань энэчнээс төлбөр хэлбэр явуулж чадахгүй яаж хийж байгаад мөнгө төгрөг олоод тэнд чи бас нэг эрдэм ном сураад хурж ирээд Монгол улстай ерөнхийлөгч болмоор байна шүү дээ. Тэгсэн чинь юу суурсан баг хүн орлоо. Та нар чи баг хүн хорлож исэн юм шиг л байна нэ. Амар юм аа. Баа нөгөөд ч өстө сүүш байраас суусан. Би тэ үгүй. За Улаанбаатар хотод 17 цаг 40 минут болсон. Нэвтрүүлгийн маань хамтран ажиллагчаар за сэтгэлд хүртэл сэрүүцүүлнэ гэсэн уриатаагаар GPR Condition хамтран ажиллаж байгаа. За чи гэртээ тавиулсан. Илүү яа хуу сая хагас өдөр манайх гэртээ тавиулсан. За ингэсэн манай одоо ингэж байгаа байхгүй юу? Ханыг ингээд өрөмдөөд тэнгүүтээ ингээд дотор талд ингээ яг кондишнер суйрлуулж байгаа. Гадаа балкон дээр болохоор зэрэг тэр кондишныг сэрүүцүүлэгч синсийг ингээ тавьчихж байгаа юм заяа. Тэнгүүд одоо хуучин 2 дугаар студид байсан кондишны доор бид нар ундааны сав тавиад ингээд усын устдаг. За тэрийг нь болохоор ингээд гадагшаага балкон руу ингээ балкон ч манай балкон ч хаалттай ба штэ. Тэрийг бас ингээ цоолж аваад ингээ гадагшаа гаргаж чирээ ус мус гойчихгүй заяа. Тэнгүүд хамгийн ингээ салхин ингээ явцдаг. Хамгийн гоё юм заяа. Айгу хөөрхөн нь яг ингээд өөр ухаалаг айгу ухаалаг юм байлаа заяа. Тэгээд ингэжээ шүү. Нэг ийм зөвлөгөө өгсөн. Би ингээд тавиулчаа дараа нь зөвлөгөө авч байгаа штэ. Бид нар цэврүүхэн байхын тулд зуны халуунд нөгөө мө кондишнер чинь 16 17 дээр байнга байлгаад байдаг. Энэ айгүй буруу гинэ. Тэгэхээр чи ингээд мотор хүртэл амарч явах хэрэгтэй штэ тий. Тэнгүүд ер нь бол ингээд одоо нэг зуны халуунд ч бай, өвлийн хүүтэнд ч бай. Тэр чинь хамгийн гол нь өвөл хүүтэн болохоор дулаанаар үлээн, халуунаар үлээн. Яг машины кондишн шиг заяа. Тэгээд 100 болохоор хүүтнэр үлээх байхгүй юу? За тэгээд 23-аас 25 хэм хамгийн зөв сонголт юм байлээ. 23-аас 25. Халуунч тэр, хүүтэнч тэр. Яг хамгийн тохиромжтой дундаж температур 23 л байж хад болно. Яг үнэ. Тэнгүүд тэр хүүтнэр ингээд үлээж байхад 23 дээр тавилаа гэхэд гадаа балкон дээр байгаа мотор маань өөрийгөө амраагаад байт юм байна. Нөгөө 16 17 дээр ч юм болохоор хамаг хүчээр ажиллаж байгаа учраас огт амардгүй учраас хурдан эвдэрдэг юм байна л да. Тэгээ ахаа дээр нь эдний нэг супер давуу тал нь юу байгаа юм гэхээр энэ GP-ийн
air condition-ууд нь агаарыг олон давхарга бүхий шүүлтүүрээр шүүж цэвэршүүлээд Яг ариутгаад ёонжуулаад ингээд агаарын чандрыг нь илүү сайжруулад оруулж байгаа байхгүй. Нано мөнгөн шүүлтүүртэй, идэвхтэй нүүрс төрөгчийн шүүлтүүртэй, био шүүлтүүртэй дээр нь витамин С-тэй шүүлтүүр гэж хүртэл байгаа. Тэнд одоо ингэж тийм таны ажил гэр офис албан тасалгаа гараж агуулгах фитнестэй хүнсний дэлгүүр караоке гэдэг ийм олон газрыг сэрүүцүүлнэ гэж байхгүй. Сая манайх нүүхээс өмнө манай офистэй 5 давхарт байхад би яг цонхны хажууд суудаг. Халууцаа цонх онгоолгоно. Тэнгүүч ингээд салхишуураад нүүр наран түлэгдээд байгаа байхгүй юу. Тэгээд дээрээс шороо орж ирээ. Тэгээ халуугаар тэг би энэ 6 давхарт орохыг айгүй удаа хүлээсэн. Одоо энэ ирсэн чинь ажиллаа хийхэд амар тухтай болчихсон. Чи Орслоос хойш хамаагүй цагаарж байгаа шүү дээ. Тэгээд дээрээс нь штэ тий эднийх штэ би яагаад эднийхийг сонгосон бэ гэхэлэр зэрэг биднэрт 2 3 дугаар курст байхад хөргөлтийн технологи 1 2 3 гэ 3 семестр жил ордог байсан байхгүй юу. Тэнгүүд эднийх өөрсдөө бүр яг аль бие усны юм хөргөлтийн компани юм байлээ. Тэгээд өмнө нь эднэр кондишна одоо энэ засвар үйлчлэгээ явуулдаг энэ газруудад нийлүүлээд тэднэр нь айлуудад тавьдаг байсан бол одоо өөрсдөө ч нөгөө нэг аль бие усны эрхтэйгээр энэ яг GP брендинг юу кондишна оруулж ирдэг. Тэгээ өөрсдөө ч гэсэн тавьж суйрлуулж өгдөг болсон байлээ. Тэгээд хүнээр нь ингээд суйрлуулахаар айгүй гой бүх юм ингээд айгүй ойлгомжтойгоор хийж өгөөд ингийн шүү тгий шүү гэдэг тэгээ бүх юм ойлгомжтой хэлж өгөөд. Чи тэгээ том өрөөндөл тавьсан уу? Тэгээ би харин нөгөө нэг 2 ч удаа нэг удаа машинаас нэг удаа нөгөө нэг гадаадад буудалд нөгөө нэг яг орон дээр байсан учраас кондишны ханаа төрсөн байхгүй юу. Тэнгүүд би ганцхан унтлагын өрөөндөө тавьчихаар би л ганцаархнаас ирүүхэн байгаад байна штэ. Тэнгүүд нилийн хүчин чадалтайг нь авангуудаа том өрөөндөө тавиулаад тэгээ ийм халахвчнууд байгаа заяа. Тэр дотор талынх нь ингээд хөдлөгчөнгүүд ингээд тэр чигээрээ манай гэрийг сэрүүцүүлж байгаа байхгүй. Амар. За тэгээ хаяг байршлын хувьд болохоор бичил хараалын баруун хойно байдгийм байна. За нөгөө 2 дахь салбар нь болохоор нисдэг машины зүүн урд байдгийм байна. Утсын дугаар нь 9919 44 34 9310 30 30 тэгээ Facebook нь GPE Mongolia гэдэг пэйж шүү. Би энэ 9919 44 34 лөө залгасан шүү. Төлгөөн гэдэг нэг залуу ер нь. За GPE Mongolia гэдэг пэйжтэй юм байна. Нохоо гаргадаг хүн гэснээр гуц хус гэж явж байна. За ингээд нэвтрүүлгийн хамтран ялагчаар сэтгэл хүртээ сэрэг цөлнг сөрөйтөөр GPE Air Condition хамтран ажиллаж байна баярлалаа. За одоо дараагийн асуулт надад ирж байгаа тийм үү? За хүний газар гэрээ санахаараа хэрхэн яаж сэтгэлээ дэвтээх вэ гинэ? Хөөрхөдөө. Би тэгэл юу яах вэ та? Надад нэг юм ядаж нэг амралтын өдөр байх байлгүй дээ те. Дандаа л рүүдүүдээр зуурлна гэж юу аах вэ? Тэгээд чаавас та нэг юм гол ус бараадаа л тэгээд нэг ганц нэг 100 татсан шгэ. Тэгэл солонгост бол нэг сөөжөө уусан шгэ. Тэгэл уйлж муулаа. Тэгээд дуртаа дуугаа сонсоол сууж авах та. Би ингэдэг юм. Манай баар хаадаг байхгүй юу? За. Манай хоолны газар хаангууд тэнд ингэ баар алцавч. Тэнд нэг юм нэг хар чегэр хэлсэн хүн цэвэрлэгээ ингэж ганцаархнаа үлддэг. Тэрийг цэвэрлэгээ ээж байгаа оронд нь би тэнд ингээд ой хөгжим тавиадтай ингээд нөгөө нэг хүмүүсийн үлдээсэн нөгөө нэг юмнуудыг чи би бас цуглуулсан байдаг байхгүй. Тэрийг уугаад сайхан те бас чег яаж ажиллаж байгааг харсан шгэ. Тэгээд гэрээсээ бас нэг хэд арцууч аваачсан тэрийг ууголоо тэгээ суучдаг. Чэн яах юм бэ? Цог уух юм уу? Бондроос. Арц үчиндээ нутгийнх нь үнэрийг санагдаад байгаа юм байна тий. Хөөрхөдөө. За. Тэгэл юм ороо сууд юм да. Хорон минь үнэртэж байна. Би ч яг хуу тэгээд юу яа доо ерөнхийдөө чөлөө цаг гарвал Яанагаа сонсоод хаасаад одоо холбогдоо. Гэхдээ яг ер нь тэнд гол нь хожуудынхаа шивнийг сонсчихж байгаа шүү дээ арай. Тэгээд яг хуу тайвширчин тэгэнгүүтээ гол нь ингээ мөнгөө цуглуулад дансаа хараад тэгээд тэндээсээ бас кайф авна. Тайвширна. Тэгээд эмороо дах зав байхгүй. Хоккейгоо сайн хийн. Чи ер нь яаж нэрээ юу яадаг гэсэн? Харин мөнгөө л хардаг байсан байгаа шүү дээ. Ойлгомжтой сайн тодорхой явдаг шүү дээ. Дансныхаа үлдэгдлийг хараад миний амьд явсны хэрэг мэдчихэл байна. Нэг амьсгаа авчаалаа. За би бол яг та нарыг нэг бүхс хүний бүхс ухаж явж байхын хооронд бол уугаал явж байгаа шүү дээ сайхан. Би бол сэтгэлээ дэвтэх бол биш заяа. Би бол өдөр болгоно сэтгэлээ дэвтэж байгаа. Би үсээ дэвтэ мегагийг сонсчихсон та нар. Дэвтэл явчихж байгаа шүү дээрээс. Жавтас мега гэдэг. Жавтас мегагаа зүгээр сайхан хөглөөл явчихж байгаа. Жавтас мегад бол гол ороод чамайг дагуулаад заяа. Тэгээд
Би ч нөгөө амар жоохон бэлдүүлээд. Баяа охин болохоор би мөнгө төгрөнд нэгт аяхтаа санаа зовхгүй аа л да. Дөрүлээ хэдэн хаяа нийлж нууцыгээд ахчихсан дээ. Дөрүлээ хаяа нийлж би хүмүүсийн баг идээгүй янз янзын гоё стейк цуглуулад цуглуулчаад байж. Би мөнгнөөсөө жоохон гаргая заа. Би цуглуулчаад байж. Манай нөгөө нэг нохооны эзэн маань пивний үйлдвэртэй байхгүй юу? Тэрнээсээ нөгөө нэг үлдээ 8% пив авчихгүй 8%. Би зүгээр ихэд хувиндаа тавиад ирээ заяа. Тэгээд өөлөө сууж байгаа гэрлээ дээр очиж нөгөө голоо ирэг дээр байгаа. Тэгээд гэрлээгч сэрэг гээд хувиндаа ингээд пив аягээд татчихъя. Хэдүүлээ тэнд очиод зүгээр бас нөгөө нэг ээжигээ сансан юм чи гэрлэгийн мөөмөг бариад тавьширч байна. Йоо ятрагатай бэ. За миний ээжигээ санаад би мөөмөг нэш баяж. За Эрдэнэт сандаа нэгэндээ өг цаг ирлээ. Бүгд ярьсан уу те сая? Мега ярьсан уу? Окей, за. Сандаа хиндүх вэ? Манай 18-тадаас хиндэн хүний газар хамгийн хурдан хөлөө олох бай. За би чамбад өглөө. Хүчээч. Та яах вэ? За чамбад өгөө. Та яах вэ? Юу. Би галтгооны үнтэй жоохон найз байж байгаа тэр илүү гарсан юмнаас жоохон идээл та. Тэгэж байгаа. Би өөртөө өгнө. Би өөртөө үнэнчхөө. За чи надад өгч юм тийм үү? За мега өөртөө өгч юм уу те? Чамбаа болохоор анилгаад өгч байгаа юм уу? За. Яг одоо манай лавыг 433 хүн үзэж байна. Хүү. 400 ёо. Хангарах яг ухаан асуулах гэдэг. За 431 хүн үзэж байна. За үүнээс 312 хүн саналаа өгсөн байна. Сайн байна. За. Манай 18-туудаас хинэн хүний газар хамгийн хурдан хөлөө олох вэ? Нийт нь анжгаа дээр чамаа саналаа өгсөн тий? Тэгсэн. 187 хүний саналаар 41%. Энэ өрсөлдгүүд санал шүү. За яг ганц хонх. Гэрлээ дээр 78 хүн буюу 37%. За мега дээр хин саналаа өгсөн? Энэ саналаа өгөө тий? Өөрөө 19 хүн буюу 8%. Чамбаа дээр би ганцаар өгсөн. 2 өгсөн. Би өгсөн бас. Битэрийн салыг нэлээд 32 хүн буюу 14%. Ийхүү 187 хүний саналаар 41%-аар анжгаа төрүүллээ. Өөрөө би бод амьдралаар өөрөө хэлсэн шүү дээ. Хоолндоо ойрхон байгаа хүн амьдрын шүү. Гэхдээ яг хөө чимбах гэхдээ бүр үнэхээр тийм амьдралын чадваргүй хэрэгтэй юм байна. За яах вэ гэж байгаа чи. Ганцны ард муухай атаах хийж байгаа хүн гэдэг чинь бол ямар ч байсан хоолтой шүү. Ямар ч байсан хоолтой юм. Гүнээр хэл мэдэхгүй тэгэл яг нэг өгдөл шиг очсон шүү дээ. Тэгээд очиод гайгүй ингээд байцлаа. Зүгээр саналаар зүрлээ. Чи хамгийн анх хэддээдээ солонгос явж ирсэн? 24-т. 24-т бас ч. Гэхдээ яг миний очсон газар үйлдвэрт очсон чинь хамгийн ойролцоо нь 30 наснаас дээш байсан байхгүй юу? Би чинь тэнд ялтгүй байгаа. Тэгээ бангараа. Чи хил тус яах вэ? Хил тустай байхгүй шүү дээ. Хил үуч байхгүй л очсон шүү дээ. Тийм үү? Тэгээ яаж ойлголцдог вэ? Наад чи бүксээ гаргаж маргаж харуулдаг байсан. Машины бүкс засах гэсэн гээд. Одоо жишээ нь ингэж байгаа байхгүй юу? Үүдэн бүксээ. Аалхаа өдөр гэж явуулна штэ. Гүгэл явна. Очоод юу юм бол гэж явцгаа нэг юм аваад ирвэ бишээ гэх. Тэгэж л бүгд эхэлж байгаа юм. Яа, тэгэд хэдийн хугацааны дараа хэл сурсан? Үгүй яг хоо тэгээд хэл сураагүй шүү дээ. Тэг сармаар болоод ер нь нэг дэлгүүрээс юм авдаг болоод ойр зур юм одоо хилдэг болоход л юм болчдөг дөө. Тийм ээ тийм. Ер нь тэгдэг баг. Гэтэ яг өөрөө тэр орчиндөө амьдраад байхаар айгүй хурдан хилтэй болчдөг тий. Бичиж чадахгүй ч гэсэн хар ярианы хэл бол явж байсан. Тэгээд яг цор ганцаараа байвал дороо сурдаг байхгүй. Цор ганцаараа л байвал. Дотроос монголоор яриад байвал мүд сурах. Гэтэ нэг дэмий нь болохоор нэг жоох үг мөг ингээд цээжлээд очсон байхгүй. Тэгсэн чинь гуруулаа очсон чинь намайг нэг газар руу ганцаараа нь явуулаад энэ арай хэл гадарлаа нөгөө хоёрыг хоёулыг нь хантай үлдээгээд тэгээд би чинь нэг худлаа өндөг жоохон тоомоо тоолдог байсан. Тэгсэн чинь гав ганцаараа газрын мохорд очсон доо. 23 настай Австралид очиж байгаа шүү дээ. I'm sorry I love you goodbye гэдэг 3 өгтэй багаж авчихсан. Ерөөс өөр байхгүй. Тийм нэг хасаг хэлээ байна. Та гэхдээ яаж тийшээ очсон ингээд ирэхгүй юм. Тэгээд би та одоо зүрхийг голын чулуу болгож сурсан байх шүү дээ. Солиор уусан заяа тэнд өстэй тэр хүмүүс хэлсэн байгаа. Миний ангоонууд бол тэнд өстэй дийлдэхгүй байхгүй юу. Хүмүүс инээлтэл юм ярьж ивэл миний тухай л ярьж байгаа. За. Тэгээд хайртай шүү гэ. 13 хоногийн дараагаар ийм юм уу. Тэгээд цагаан хоолоогоор зарладаг. Ингээд кампус донд даяар ингээд лороо гэдэг нэг юм зарладаг. Тэнгүүт намайг дуудаж ийн гэ би мэдээд очичдаг л уусаа.
За энэ үрээд 2025 оны 5 дугаар сарын 6-ны Мягмар гарагийн Яна нэвтрүүлэг радио 3 дугаар студиэс хөгжилтэй хөнгөн байцгааг сүрэтээр шууд түрээд өндөрлөж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар бүтээлч оюуныг нийгмийн дэвшилдэг сүрэтээр хүмүүнлэгийн ухааны сургууль за мөн сэтгэл төртөл сэрүүцүүлэн сүрэтээр GP Air Condition хамтран ажиллаж байна. Баярлалаа. Дэлхийн монголчуудын Angel Radio 88.3